Сайн бацхан сонсогчдоо та бүхэндээ энэхүү гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Ингээд UVM радион 89.3-аас аимшигын цаг нэвтрүүлэг маань энэхүү эхлэхэд бэлэн болоод байна. Ингээд бидэнд тохиолдсон аимшигт явдлууд яг одоо эхлэхэд бэлэн болоод байна. За тэгэхээр хинээс эхлэх үлээ? За бэлэн байгаас нь эхлэх үү? За шинийг эхлэе. За надаас эхэлчихье. За энд нэг хүнд болсон явдал байна да. Ингэнэ 2000 оны эхэнд манайх гэдэг айл байраа зараад нөхөр болвоо. 21-р хороолол 3.48 гэж байр авсан. Одоо нуруугаад шинэ байр баригдсан байлээ. Тийм болохоор нуугаад юу гэх вэ? Одоо ингэж ярьчихнэ. За хуучны 3 давхар улбар шар тэр байрны 2 орц 14 тотын 1 давхар гэ буй. Айгүй тодорхой бичсэн байна. Ийм нэг шинэ байрандаа нүүж орлоо. Би ч 9 настай жаахан байсан. Галтгооны өрөөний шалны хөрөөдөө давсан мэт хүн орж гарч болох хэмжээний дөрвөлчин нөхтэй. Бас үүд том өрөө хоёр заагалсан дундаа нэг ив хавгүй шаварцсан нэг хантай. Энэ хоёрыг сонь санагдаж байсан. Анх орж ирээд удаагүй байж байсан хөр шайлын өвөө жаахан халамцаа орж ирээд минь тус мэдлцээд. За та нар нэг л сэтгэл сэвтэй юмд оржтэй гэд учир битүүлэг химлээд гарсан. Гайхаад өнгөрсөн. Тэгсэн тэр байр их сонин нэг давхрын орцны гэрэл үргэлж шатаад харанхуй байдаг. Шүн өрөө гэрлөө орохдоо ханаа тэмдэрч явах шахам хаалгаа олно. Шатаар өксөж гараад харанхуу гинэт яа харахгүй хүн тулах шиг болохоор нь уучлаарай зүрийгээд гараа явуулахар хинч байхгүй. Андуурсан мэн гэд хий тэмтрээд гэрлүүгээ орно. Би биш манайхан бүгд тэгж мэдэрдэг байлаа. Жими гээд нэг хавд хийжээдэг байсан зүгээр байж байгаад нэг харахаар үүд рүү гөлрөөд хуцаад байна. Буланд шигтжээд яг коридор хаалга руу гөлрөөд л байна. Гинэ. Бид нар бас түлхүүрээ дандаа мартаад эсвэл алдна. Нэг давхар болохоор авираад порчгороо шургаад орно. Байнга тэгдэг тэрэндээ ч бүр сүулдэ тассан гинэ. За тэгээд нэг өдөр үүд том өрөөний дунд байсан хэрэггүй үзмж муутай шаварцсан ханыг нураахаар болсон юм. Алхлантуу дуурч нилээн хэдэн өдөр ноцолцсон гинэ. За тэгээд хэсэг зохиж наан шаврын жаахан унгаад байсан аавын найзууд гинт ирээд ууж идэх юм болоод явсан. Хүмүүс явлаа маргааш нь ханаа үргэлжлүүлэхээр болоод бүгд унтахаар орондоо ороод хөвтөөд удаагүй байж байтал гинт ихч маань ээжээ гэд дуудсан гинэ. Тэгсэн чинь ээж нь яасан бэ гэсэн чинь өрөөний дөрвөн болонд хар юм шилжээд яваад байна гэд. Юу яриад байгаа юм бэ гэд хэлж дуусаагүй байтал ихч муухай ойрлоо цаашаа бай гэд ухаан мэдрэлгүй ойрлоод хоёр гар нь агаар самардаад сарвалзаад унсан гинэ. Бид нар очиод тэврээд юуч байхгүй байна штэ гэж урдуур нь бас гараа савчаад нэмэр байсангүй. Сүүлдээ ихчийнүүд улайж амьсгал нь боогдоод дуурч чадахгүй муухай хихнаад эхэллээ гинэ. Ийм үед ядж явах даав нь таг согтов. Би гэж хүн байранд шүн ганцаараа тав алхаад нойрлол орж чадахгүй тийм л аимхай хөвгт байсан. Гэхдээ цагаа тулсан газар арцхайж олоод өрөөгөө онгутгаад бүх өрөөгөөрөө тойруулж гүгээд амхандаа их зориг гаргаж байсан. Арцны буян юм уу ихч сандаргаж гайгүй болоод хэсэг тавьшраад ярихдаа өндөр хар нүүгэлцэн юм. Хоёр нүд нь хонхорхой. Гол дунд нь тамхины цог шиг улаан юм бүдгхэн асаад сүмэлцсэн маягтай. Тийм хар хүн өндөөр юм. Шууд хурч ирээд хоолойг нь боогоод дээшээ өргөсөн гэсэн. Тэгээд бүгд хамт унтахаар болоод ихчийг голдоо игээд хөвтөж байсан чинь хажуу айлын хүүхэд чарлаад эхэлсэн. Сүүлдээ бүр том жижиггүй орилолдоо төмбөн шанаг нүдээд унсан. Хэсэг тэгж байгаа дээд айл бас ялгаагүй тэгээд юу вэ л гэж бодоод байсан. Тэгсэн харин маргаашнаас нь сурглаад сонсоод хайгаад олж мэдхнээ тэр байрны хуучин эзэн нь таксины жолооч байсан юм байна л дээ. Ганцаараа амьдардаг байсан гэсэн. Тэгээд тэр ах яаж яваад ч нэг алтан идэл олсон юм гинлээ. Харин тэрийгэ гэртээ нуудаг гэж цуу яриад хараад тэр ярианд нь итгэсэн хэсэг хүмүүс шүн дунд гэрт нь орж ирээд алтай гаргаж өг гэд зодоо таксины ах хэлэхгүй болохоор нь хурууг нь нэгээр нь тастаад тэгсэн ч хэлэхгүй болохоор нь хоёр нүдийг нь ухаад цэрэмдэглээд алсан байсныг нь гэрээс нь олсон юм гинлээ. Тэр цагаас хойш олон айл ороод 1 жил болоод зардаг байсан юм гинэ. Тийм бас тэр ах дандаа түлхүүрээ мартаж цонхороо ордог байсан гэдэг. Хажуу айлын өвөө сүулт хэлэхдээ сонин шүү. Талигаас дандаа цонхороо ордог байсан. 14 тодод орсон бүх айлууд түлхүүрээ мартаж цонхороо ордог байсан. Танах ч мөн ялгаагүй гэж хэлж билээ. Одоо бодоод байхад бүх хан ижил тэгшгэн байхад ганцхан тэрл хан бохир заван шаварцсан байж билээ. Магадгүй тэр хан дотор л ахын гэд дуссан байна. Зя. Зөөр хүмүүст хорлогдож байгаа юм шүү те. Тийм хорлогдоод алуулаад тэгээд дууссан юм байна.
Тэгээ яг сүнс нь тэр байрандаа шүглээ тэр ханны ямар нэгэн байдлаар хандаа ингээд Одоо нэг хорсон сүнслэг үлдсэн юм байна шүү дээ ерөөдөө. Орж ирсэн хүмүүсийг тэгээ айлгаа яваад гэдэг тийм. Яа, тэгтэл өрөвдмөрч юм шиг. Угаасаа тэгээд энэ тэнд сүнс хорогдвол тэгэл угаасаа тэр одоо хорогдсон газар нь хүн тайван байхгүй шоглол яваад идэг шүү дээ. Тийм байна тийм. Ер нь бол баг хүнд гэмт хэрэг юу юм шүү. Аллагын юу юм шүү. Зэлээс. Тийм. За тэгвэл нэг энэ бас жоох нэг эмгэнэлтэй гэх юм уу те. Тэгээ бас нэг аимшигтэй явдал байдаг байхгүй юу? Жоохон хүүхэд байхад гудмаараа ингээл хоорондоо ингээ байлтайлтай ингээл төмс төмстэй тоглолт нь штэ. За тэгэл ерөөсөө айгу хөдөлгөөнтэй тоглолдог байсан. Тэгсэн чинь нэг удаа бид нэлийн том талбайд нуугдж тоглосон юм. Тэгсэн чинь манай доод айлын охин нөө нэг шонгийн мод байдаг штэ. Тийм. Тэгээ яг тэр шонгийн модны доор нь ингээд өндөр хүчлийн дөрвөлжин хайрцаг руу дүүтэйгээ хамт ороод нуугдсан. Тэгсэн чинь дүүн төмөртэй наалтаад ингээд бүр хавар болсон. Йоо, бараг шигцсэн юм шүү. Тий. Тэнгүүтээ ихчиг нь хүмүүс арай гэж зовж иж нэг юм татаж гаргаад тэгээд ихч нь хоёр гараа тайруулаад тэгээд дууссан. Амьд үлдсэн гэхдээ. Оо яана. Тэгээд нөгөө тэнцээ байсан бүх хүмүүс дүүг нь ингээд өндөр хүчлийн хашаан дотор ингээд шатж байгааг ингээд бөөндө харсан. Хамт харж ирсэн гэдэг. Яана еврейн гэлтэн. Тийм юм болж ирсэн бодож явдал юм нэ. Монголд уу? Монголд. Йоо. Бас л гэхдээ ер нь л хүүхэд тийм юм дотор ороод тоглож ийна гэдэг чинь бас амиргаас тэгээ тиймэрхүү юмаа ингээд хамгаалтанд авахгүй хүмүүсийн хайхрамжгүй байдлаас олж үүссэн. Яг хөө тэгэл нэг гудмынхаа хүүхдүүдтэй ингээм хамт тоглолдог гэдэг байна сте. Уусаа тэгэл хүүхдүүд чинь ингээл тоглохдоо ингээл ямар тийм юу ихгүй шүү дээ. Цензур байхгүй шүү дээ. Тэгэл хамаа намаагүй тоглолдог. Яг тэгж яхах хэвцээ ингээд өндөр хүчлийн ингээд хашаанд ингээд хүрцэн. Тэгэд наалтаад ингээд шатсан байгаа. Тийм ээ. Анхаарал хүүхэдтэй юугаач мэдхүү дээ. Тийм шүү дээ. За би болохоор нэг юм яриа заа. Сонсч ирсэн. Гэтэ энэ яг ямар үйл явдалтай юм гэдгийг нь олыг мэдэхгүй л дээ. Нэг таксинд манай нэг ажлын эмэгтэй юу яасан мэлээ. Офицер энэ хоёрын хоорондоо явдаг байхгүй юу? Тэгээд эмэгтэй хүүхэд заяа. Тийм болохоор нэг орой явахад ажилласаа тараа явж байгаа хоорондоо нэг ганц хоёр эмэгтэй хүмүүс харангуут таксинд явчих тийм ээ л да. Тэгэл нэг орой санамсаргүй нэг орой ажиллаа тараа явжсан чинь нэг ах гараа өргсөн гинэ. Ер нь бол нилээ цэвэрхэн маягийн тэгээ нэг шуута шиг юм барьцсан гэсэн. Тэгэхээр за яг одоо гэрэлтэй байгаа юм чинь гэж одоо л тэгэл 100 л авсан юм шиг байгаа. Гэрэлтэй байгаа юм чинь гэж одоо л авсан юм байна л да. Тэгсэн чинь тэр нөгөө нэг офицеруудын чинь нэг оршуулга гэдэг чи ямар оршуулга гэдэг лээ? Нэг оршуулга байдаг да. Орсуудын оршуулга гэдэг л дээ. Алтуулгийн. Тийм, алтуулгийн. Тэгсэн чинь сууснаа хаа өрхий ахаа гэсэн чинь алтуулгийн орё гэсэн. Тийм, тэгээд бүр гайхаад гэдгчээд гинт нөгөө маань тэр таксины жолооч явжсэн охин тэгсэн мэл алтуулгийн өнгөт оршуулгал байдаг да. Би буруу сонсцсон болов. За жоохон явж хагаад сайн лавлаж асууя гэж бодоод тэгээд дахиад жоохон хэсэг явжснаа хата хаашаа явъя гэсэн бэ гэдгсэн мэл та. Тэгсэн чинь алтан үлгийн оршуулгын газар гэсэн. Тэгэнгүүт жоохон ингээд жиирхээ явцсан гэж байгаа байхгүй юу. Тэгээд ингээд ийм залуу хүн алтан үлгийн орыг хэр ямар сони ингэж бодоод тэгээд ингээд шуудаатай юм барьцсан ямар эвгүй юм бэ гэж бодсон гинэ. Тэгээд яг тэрэн дээр буусан заяа. Тэгээ буунгуудаа тэгсэн сахигаа нэг хэсэг хүлээчгүй тэйхан буцаа явна гэдгсэн юм л та. Тэгэхээр за гэд тэгээ зогсож хоорондоо ингээл гэрлүүгээ залгаал нэг яг мөнгө өгөөг нөгөө нь буугаа авчиж байгаа штэ. Тэгэхээр бас мөнгө авчий гэж бодоол тэгээ ээжсэн чинь нэг хэсэг хугацааны дараа хурж ирснэ. Орж ирээ суугаад тэгээ дахиад цаашаа явъя гэсэн юм шиг байгаа. Тэгээ явж хоорондоо тэгж ирсэн гэсэн. Яасан ахаасаа жоохон жиирхэд энийг уу ингээ юм ярихаар ингээ дуурж ядаад тах ингээ тэгсэн мэн л да. Тэсний тэр чинь нөгөө эмгтэй хөвгт учраас бас ярина штэ те. Зүгээр ахаа гэл тэгсэн чи гүүгүй би танаас айгаагүй гэл амир тэгсэн юм л да. Тэсний тэгсгсэн. Ах нь ингээд нэг ажил үйлс бүтгээ байчаараа ирж энд одоо нэг тийм юу гэсэн тийм нэг зан үйл шиг юм хийдэг гэсэн. Ямар ч гэсэн тэр оршуулгын газар очихороо тэгэхээр ингээ миний бодож сансан бүх юм бүттийн гэж нэг тиймэрхүү юм ярьсан гэсэн. Тэгэхээр нөгөө тэр эмгтэй хөхтэйсэн болохоор яг ямар зан үйл ингэж асууж чадахгүй заяо. Зүгээр л ингээд шар усанд босоо явцсан гэж байгаа байхгүй юу.
ямар сонин юу яриад байгаа юм болоо гэж бодоод тэгээ амар хурдан буугаад тэгээд мөнгө аваад цаашаа авсан гэсэн. Тэгээ гэртээ очиод ээж аав хоёр ингээл жоохон ширгэлж мэргэлээл өнгөрсөн гэсэн. Тэгэд надад нөгөө маргааш нэр чи ярьжсэн ахгүй нэг юм одоо энийг буруугаар ярих юм бол одоо бөөмөө гэж одоо бас ярьж болохгүй л ахalta яг тэр хүнийг ямар хүн гэдгийг мэдэхгүй юм чинь. Тийм гэтээ нэг ийм зан үйл байд юм шиг байгаа амар сонин байгааз гэд нэг тэгчихсэн. Тэгэхээр бас айгу сонин байгааз. Тэгээ гэн цагаан өдөр тэгээ ингээд тортой юм барьчаад тэгээ буцаж гарч ирэхдээ тэр цагаан тортой юм байгаагүй. Тийм. Тэгэхээр айгу сонин. Тийм тэгээ бүр оршуулгын газар шуудаатай юмтай очиж буцаж гарч ирэхдээ зан үйл хийсэн гэхээр жоохон сонин байгааз. Тэр ихтэй бас буруу талаар л зан үйл хийж тий. Тийм. Жоохон нөгөө нэг юу яд штэ залуу хүүхдүүд чинь нөгөө нэг 9 шидийн нөгөө нэг гот л юу лээ. За тийм. Нэг тиймэрхүү юм ингээ ороод идэв штэ. Нэг тийм л бач гэлээс юм шүү. тийм даа чи мэдхгүй юм байна гэх. Сонсож байгаа хийлээрэй гэдэг байхгүй. Яг ямар зан үйл хийсэн бэ гэж шиг. За надад нэг юм байна. За ингээд нэг хүн битсэн байна. Сайн уу? Би юу нэг сүнс дээр хараад байдаг л дээ. Гэхдээ тэр нэг өдөр тохиолдсон юм хуваалцъя гэдэг нэг тэр үедээ 13 настай байсан нэг хүн битсэн байна л та. За одоо 16 настай. Цагаан сар дуусаад удаагүй эмээгийнх нь би энэ их муудсан гэд би хичээлээ таслаад асархаар ээж тэгэ очлоо. Жоохносоо эмээ дээрээ өссөн учраас хашаанаас нь айгаад байх зүйл байдаггүй л байлаа. Их том хашаатай эмээ өвөөгийн амьдрдаг нэг том байшин хажууд нь нөгөө нэг элен цэмээгийн минь амьдрдаг байсан жижигхэн хоёр байшин байдаг л байсан. Одоо амбааршаа болгож ашигладаг байлаа. Бас өвөө минь улаан лойл бас төмөсгээд тарьдаг байсан. Тариаланч хүн байсан юм аа. Тэнд очиод нэх удалгүй ээж ажилтай болсон гэд би эмээ өвөөтэй үлдвэ. Хөдөөнөө айл болсон хойно модон жорлонтой орой унтаж чадахгүй хөрвөөж байтал гадаа мод услах чимээ гардаг юм байна. Тэгэхээр н гарч би засангаа харъя гэж бодоод юуж бодлого гарлаа. Яалтчгүй нэг хүн мод услаад зогсож байна. Тэгэд би өвөө юм бахтаа гэж бодоод өвөө унтъя. Орой болж штэ гэдгсэн чинь нэг хар юм уусаад алга болцсон. Уусаад харанхуур уусаад. Тэ. За. Би ч айгаад өрөөлөөгүйгээд орсон. Тэгээд оройн нь арай гэж унтаад байж байтал гинт сэрдэм байна. За. Тэгээд ус уух гээд галтагоор явлаа. Тэгсэн буланд нөгөө хар юм зогсож байх юм. Тэгэд би хөшөөд хөдөлж чадахгүй зогсоод л байлаа. Тэгэд урд нь ирснээ чи намайг харж гин тийм ээ гэд баярлаад би бүр ухаан алдсан гэж боддоо. Тэ бүр нөгөө нэг хар юм чи намайг харж гин те чи намайг хараад байгаа юм уу гэд бүр баярлаад байсан гэдэг байхгүй. Өөрдөөс нь очиод байгаа юм уу? Тий өөдөөс нь ингэж яриад байгаа. Йоо. Тэгээд ухаан алдсан гэж. Өглөө нь би гэртээс ирсэн чинь сэрсэн. Тэгээд яасан гэсэн чинь би орой амар ихэр татаад уйлаад байхаар нь очиод харсан орондоо байхгүй галтгооны шалан дээр уйлаад хөвдөж байсан гэсэн. Тэгээд өвөө харчаад аав ээж юм салгаад уйлсаар багаад гэртээ ирсэн гэсэн дээ. Яа. Бас нэг юмтай газар ирсэн шүү тий. Харин тийм ээ. Тэр би бодохдоо элен цэмээгийнхэн тэр байшинг нь буруу ашигласан байх л гэж боддог. Амбаарсаа болгосон гэсэн шүү дээ. Бас тийм шүү дээ. Эмээг гал боломжтой гэсэн үг шүү. Хүний эмээг тэгээд амбаар алгацсан. Тийм. Тэгэхээр үгүй. Чи намайг харж ийн гэж өгөөд өөрөөс юм тэгээд дайраад харж яалтчгүй ухаалтахгүй гэх юм. За би болохоор одоо та нар одоо бүгдээрээ мэдэн шүү дээ. Говийн ганц айл гэд. За. Говийн зэрэглээд юу лээ ямар киноны говийн зэрэглээ киноныханд кино группийнханд тохиолдчихсан юм л да. За яг сацуяас л говийн ганц айлын талаарх янз бүрийн таагүй мэдээг одоо мэдээлэл тархдаг байсан. Хамгийн гол нь үдсэн харсан зүйлээ бусдад ярьж худал цуурхал тарааж болдоггүй тийм цаг үе байсан гэдгийг тухайн үед амьдарч байсан хөгшчүүл одоо ч ярьдаг. Гинэ. За говийн ганц айлын үнэн төрх анх удаа ямар байдлаар илчлэгдэж байсан талаар сайн мэдих хүн ийхүү ярьсан байна гинэ. За энэ хүнийг лусан гэдэг бөгөөд нутгийнх нь луя гэж авгаалдаг аж. Тэрээр сүнс сүудэр богж өтгөрс судалдаг бас сонирхдаг нэгэн гэж ойлгож байна гинэ. Хаах газрын сонин сайхан адал явдалтай аимшиггүй болсон бодит явдлыг түүнээс сонсохоор айл сахалтынх нь тэднийд орой үчийн цагаар цугладаг байжээ.
Хүүхдүүд чихээс арт айлгаж, томчууд нь чимээ чагнаж, луяа өвний аманд орох шахам сонсдог байжээ. Луяа өвөө одоо ч онц сонирхолтой болсон бодит байдлын талаар ярьдаг. Түүний говийн ганц айлын үнэн төрхийн талаар ярьсан нь ихээхэн анхаарал татсан юм. Дээр үед говьд нэг айл дандаа ганцаараа нутаг сэлгэн нүүж буудаг байсан. Тэр айлыг ойр хавийнх нь ихэд гайхдаг бөгөөд ерөөсөө өтөлж өвгөрдөггүй тийм залуу хосууд хоёр хөөрхөн тэрсгэн жаахан хүүтэй ээжээ. Айл саахалтынх нь тэднийхээр орох гэхээр гэрийн үүдэн дээрээс нь нохоо нойртуулахгүй боргож гэрийн эзэн гарч ирэнгүүтээ ихэд сандарч манайхаа одоо яг сумын төв явах гэж байна гэж хотлоо хэлээд хүмүүсийг гэртээ ерөөсөө оруулдаггүй үүдэн дээрээс нь буцаадаг нэгэн байсан гинэ. Тэгсэн ирнээ сумын төв явсан нь огт харагддаггүй үзэгддэггүй байж. Харин нутгийн чулуун гих залуу тэднийхийг ихэд ажиглаж бас сэжгэлдэг гэжээ. Тэрвэр бодохдоо эднийхийг сонио айл шүү. Гаднаа малын мөргөө бас хотгүй гэрээс хүн амтан орж гарна гэж юу байхгүй. Наад зах нь гал төлдөггүй айл гэж байх уу? Яндангаас нь огт утаа гардаггүй юм да. Тиймээс би энэ айлыг сэмхэн мөрдөж мушгина гэж дотроо бодон дов довцог дээрээс байнга дуранддаг болжээ. Өдрө болгон адууга хариулж явахдаа өнөөх айл руугаа дуран тавихаа огт мартдаггүй чулуун нэг өдөр дуран тавьтал нүдэндээ итгэхээргүй муухай зүйлийг олж хараад мэл хөхөрч цэл гайхаад тэрхэн зур ухаан балартаад авсан гинэ. Учир нь гэрийн арилцахад ирсний араас өлөн цайвар өнгөтэй том гэж яг ямар хэлбэр төрстийг нь хэлж мэдэхгүй тийм муухай зүйл одоо байсан гэж байна. За тэгээд яг говийн ганц айл гэхээр яг та нарт яг юу бодогдож байна? Наадхан дээр чинь бас би нэг юм сонсч ирсэн. Говийн нэг ямар хорхой лээ? Шанган хорхой байлаа. Мэдгүй нэг тийм олгой тийм амар том хорхой. Яг тэрнтэй холбоотой байж магадгүй гэдээ бас нэг тийм сонсч ирсэн. Ингээд ерөөсө хүн ингээд гэрлүүг оролтгүй үүднээс нь буцаадаг гэдэг төрүүлсэн шүү дээ. Яг тийм айл. Тэгээд яг түрүүний хүн ингээд дурандаад харсан чинь яг тийм амар том хорхой ингээд гараа авчихсан. Тэгээ яг тэр хүний төрс мөрс тойрдог нэг тийм янз бүр болж хувирдаг. Давсалсан ярианууд би бас зөндөө сонсчихсан. Хүн болгоо энийг гэхдээ өөр айгүй их ярьдаг байх тий. Тий. Би нэг 2-3 маягаар арай өөр сонсч байсан юм. За тэгвэл нэг солонгос нэг сурж байсан оюутны тухай нэг босон явдал юм байна л да. За би солонгос сурж амьдардаг оюутан юм л да. Анх Монголд байхад огт сүнсэнд даруулж үзэж байгаагүй. Харин энд ирээд үзээгүй юм үзэх болсон. За та бүхэнд анх ихэлсэн цэгээс нь ярья гэж байна. Хамгийн анх оюутан болж ирээд 2 жил болж байлаа. Жохон гутрах үедээ агаарт дуу сонсоод алхаж юм бодох дуртай. Тэгсэн нэг шөнө дэлгүүрийн урд сандал дээр сууж байсан зүүн нүдний буланд хойшоо хараад дөрвөн хөл дээрээ мүлхэж байгаа цагаан юм зурс хийгээл өнгөрсөн. Тухайн үедээ нэг ч бодлого нохоо юм бах таа гэд харсан юу ч байхгүйсэн нэ. За хэдий толгой дотроо хүн дүрстэй юм харсан ч нохоо гэж өөрийгөө тайтгаруулад их юм бодлого өнгөрсөн. Тэрний дараа нуурын зам дагуу бас нэг шөнийн 2 юм уу 3 цагийн үед алхаж байсан чинь дахиад баруун мөрний хойно нэг хонх жингнээд тэгээ дуун холдохгүй яг ардаас нь ингээ дагаа яваад исэн гинэ. Тий. Тэнгүүтээ хойшоо харах юм уу эсвэл зогсох үед ерөөсөө дуурахгүй тэр хонхны чимээ. Тэнгүүтээ өргөжлүүлээд цаашаа алхах үед яг л хойно дугарсаар л байсан гинэ. Тэгэхээр нь буруу хараад алхсан зүгээр байсан. Тэгээд урагшаага хараад явхаар л хойно байсан болохоор нь чихэр зүгээ туллан чангалаад цаашаа гэртээ харсан гинэ. За тэгээд тэрнээс хойш байнга ингээд юм хүмүүнд ингээд унтчихтаа даруулах болсон. Тэгээ бие хүч ихлээд чихт өнгнээд ер нь тэгэл чихт өнгнээд эхлэх үед л нэг гал тогооны хаалгаар нэг хар юм ороод ирэх нь харагдаж бас мэдрэгддэг болсон гинэ. Тэгээд яг зүүн гар тал зогсож намайг харж байгаад л хэрэг би босох гэж үзэх юм бол би улам чангараад чихч улам дүжрээд харин худлаа унтаж байгаа юм шиг болох үед хэсэг байж байгаад хэвэн болчдөг. Тэгээ хэд хэдэн удаа сэтгэлд ортол иймэрхүү зүйлс болсон гинэ давтагдаал байсан. За тэгээд юутайж эмгтэй хүн байсан. Тэгээ амандаа дуу аялаад орж ирээд миний хажууд хөвтчихсэн гинэ. Тэгээ бийж бүр худлаа унтж байгаа дүр эсгээд
эсгээд л хөвтөөдсөн. Тэгсэн чинь нөгөөх чинь дуу аялсан чигээрээ хан руу ороод алга болсон. Тэгээ одоо ч гэсэн тэр дуу нь мартагддгөө. Тэгээд дараа нь бас л бүх зүйл эхэлдгээрээ эхэлж дахиад л ороод ирсэн. Би ч сүулдэ уур хүрээд за чаддгийм бол чи намайг сэрүүн байхад хүрээд ир. Үгсэн байгаад ир чи нөгөө ертөнц рүү чи явуулна шүү гэд. Амаараа нөөдөгтэй чинь бүр ингээ хэрэлт гэж оролцсон гинэ. За тэгсэн чи нөгөөх нь болохоор хажууд ирснээр яг дээрээс нь үсээ унжуулад хараад исэн. Йоо. Тэгээ би ч аргаа бараад за бро одоо болно. Зүгээр манийга 50 байлгашилтаа гэд гуйсан гинэ. Тэгсэн чи би нэрээ овоо сулраад ирсэн юм л да. Тэгэнгүүт нь дээшээ харж чадахгүй ингээд доошоо хараад орны хөл дор цав цагаан эрэгтэй хүүхэд хамраас дээш толгоо өртлөө зухууж явах нь харагдсан гинэ. Тэгээ би ч за нүдэ нээхэл болчий гэд буцаад амжсан гэсэн. Тэнгүүтээ хамгийн гол нь энэ бүгдийг би унтахаас өмнө огт за өнөөдөр даруух болов уу яах вэ гэж бодож ч үзээгүй. Бодоагүй байхад л өөрөөсөө хүрээд ирдэг. Тэгээ тийм болчдөг. Тэгээд хэсэг овоо ер нь байхгүй байж байснаа нэг шин хүрээд ирвэ. Би ч дараалахгүй хичээж өөрийгөө сэрэх гэж оролдох үед хөлийн чимээ пит пад гэсээр амьсгаадад яг хажууд ирээ зогссон. За би шууд за юу дээ дахиад гээд худлаа унтж байгаа дүр эсгээд явтал нь хүлээсэн гинэ. Тэгсэн чинь тэр нь нилээ эвгүй байсан бүр яг л пит пад гээд хажууд нь дахиад хүрээд ирсэн. За харин ч сүүлийн үед намайг хөдлөгдөг болоод байгаа юм да муу дурак чинь гээд хөлнөөс татаж доошлуулад би ч амандаа нөгөөхтгөө хараагаад би хөдлөж байхад ирчих юм уу гэд орилоод исэн гинэ. Тэгээ хаяа ирэхгүй болохоор бас бодох юм өө чаавас. Тэгээд тийм биш зүйлтэй. Сүүлдээ ч юу дассан дөө гинэ. Өнөөдөр өдөр хүртэл жоохон унтаж байхад үсэнд хуруугаараа хурчгээд л яваад өгсөн. 2 жил надтай зууралдаж явлаа энэ нэг юм гинэ. Наа чи эмхтэй хөвтөн болов. Эрэгтэй. Тэгэхээр нөгөөт нь эмхтэй юм шиг байдаг. Тий, эмхтэй сүнсгээ төрүүлсэн шүү дээ. Тий. Тэнгүүтээ ингэсэн юм л да. За би ч огт үзүүлж харуулаагүй л байна гинэ одоохондоо лам харгууд. За тэгээд даруулах үед нэг л юм байнга ирээд байдаг. Тэгээд бусад ер нь даруулж ясан хүмүүст адилхан зүйл ер нь тохиолддог байсан уу гинэ. Сүнс хүртэл хоргоогоод байдаг. Яасан царайт нөхөр. Ямар царайлаг нөхөр юм болов ч. Аимшигтэй царайлаг болоо сүнс хүртэл ингээд хоргоод байгаа зү. Уул нь аимшигын л түүгэн те. Гэтэ хөвсөлтэй ч юм уу те. Амар юм уу те. Харин сүнстэйгээ баг те. За чаддсан бол хүрээд ир чи. Тэгээ зүйлдээ баг те ярьж мараад нэрээ хоёр өгсөний дараа ингээд сүнс болд юм уу гэж асууж. Тэгээ сүултээ баг ингээд ирэхгүй болонгууд нь яагаад ирэхгүй байгаа юм бол. Санж манаа. Тий. Энэ бас гоё ирдэг залуу нөө. За бас нэг хүний бас явдал байна. За энэ явдал нь 2000-ад оны ихээр намайг бага байхад болсон явдал юм аа. Ойролцоогоор 6-аас 7 настай байх үед. Манай багын найз бид хоёр байнга уулзаад байдгүй. Гэхдээ уулзахаараа их дотно салж хаагцах дурггүй гинэ. Тэрний ээж аав болон манай ээж аваад хоорондоо найзууд, нэг ёсны гэр бүлийн найзууд. Тэднийх тогтсон гэргүй ойр ойрхон нүдэг байсан юм. Нэг өдөр тэдний гэрийнхэн манайд ирээд бич бөөн баяр тоглоол, ээж аав нар хоорондоо буу халаал, ууж идцгээгээд тэгээд орой болоод би тэд манай найзынд очихор болов. Тэднийх дахиад нүүсэнгээд хорооллын ард талд байдаг бичил байлгүй тэндхийн хуучин цэнхэр байранд орсон гээд тэнд бид хэд нэлээд оройхон очсон 12 лав өнгөрсөн байсан гинэ. Ээж аав нар машин тэргээ зөксөөл 50 барьна гээд үлдэхэд манай найз хоёлаа орж бай. Би Sega авсан. Mortal Kombat тоглоёгээд гүчвэ. Араас нь дагаад гүлээ мухрын орцны төмөр хаалгын тас хийтэл хаагаад орчлоо. Би ч нэг хөдөлгөө араас нь хаалгын татал ортол манай найз над руу инээснээ шатаар дээрх гүчлээ. Араас нь би гүгээд яг л шатны дээр доор гээд нэг давхрын зөрүүтэй гүгээл байла. Би дээшээ хараад танах хідэн давхарт юмгээ асуулаа. Надад хариулахгүй над руу хараад инээд алдаал гүйлээ. Дахиад би асуулаа. Дахиад хариулсангүй. Инээд алдаал гүгээл байла. Би 3 давхар хавьд явж байхад аав нь доороос дуудлаа. Би ч аав руу буцаад очисон чинь чи чинь хайчдیں۔ Зөндөө хайлаа штт. Аливаа оръё гэд наваг дагуулад нэг давхрын нэг айл руу ортол манай найз явах байсан юм. Нөгөөг чинь айл эрт гэртээ орчихсон тоглоомоо асаагаад намайг хүлээгээд үжээсэн баг. Миний хувьд их хурдан болоод өнгөрсөн. Нэгээс 3 давхар хүртэл явсан байхад намайг хайж 30-аад минут явсан гэсэн. Би бүр гайхаад юу вэ манайх нэг давхарт юм уу?
чи сая намайг дагуулад гүгээд байсан биз дээ гэд баах юм асууж байгаад тухайн үед жоохон байсан болохоор юу ч бодлого тоглоол өнгөрсөн. Сүүлд бодсон үнэхээр л би бараг хий юм дагаж гүйсэн юм бэ штгээд айсан гинэ. Найзтайгаа сүүлд нэг энэ тухай ярьсан чинь харин тэр байр сүнстэй юм байлээ. Ээж аав байхгүй дөрөө энтер би ганцаараа байхад хан дээр хүний дүрс харагдаад хажуу өрөөнд 2 хүн хэрэлдээд байдаг байсан. Би зүгээр л хүнжилтөө ороод айгаад нүдээ дараад нүдээ гаргаад хараа суухаас өөр юм хийж чаддгүй байсан. Надад ч хэвээр хэцүү байсан шүү гинэ. Яа, Өдөл байр байсан. өөдөөс нь хараад энийгэл зүгээрээ явъя гэдэг. Давхраа зааж өгөө гэл дэшээ өгөөдсөн юм шиг. Хэдэн давхар юм бэ гэж ахж байна. Өөдөөс нь инээгээд Тийм, идэв. давхраа зааж өгөө гэлгөө гэдсэн юм байна л да. Тэг хүүхдүүд болохоор нэг таагүй юм байна л да. Тэр их хугацаанд. Хүүхдүүд юугаа мэдвэ тэгээд. Тэгээ 6-7 настай байсан гэдэг үгүйс. Тийм нилээ жоох шүү дээ тэр чинь. Яг юугаа ч мэдэхгүй нас аахгүй. Тийм байна. Тэгээ надад нэг юм байна л да. За. Бас нэг болсон явдал хийж байгаа. Би багадаа гэртээ гуруулаа амьдардаг байлаа. Их ч өвөө би гурав. Бид гурав ингээд амьдардаг байсан. Тэгэд манай гэрийн гэрэл төлөг үнэхээр эвгүй байсан. Шүн гэрлээ унтраалаач ялмгүй бүдэг гэрэл тасралтгүй ингээд ас жанавчаад байдаг. Тэгээд зарим шүн тэр бүдэг гэрэлд гинт улам тодроод бүхөрөө баахан бүдэг цагаан манан шиг гэрэлтэд нэг л хачин болчихдог байлаа. Нэг өрөө унтахаар хэвтэж байхдаа би өвөөтэйгөө тус тусынхаа өрөөнд харин ихч бид хоёр том өрөөнд хамт унтах гэж байсан юм аа. Том өрөөнд хоёр жижигхэн ор тавьчихсан байлаа. Игч урт орон дээр харин би жижиг орон дээр тугалсан. Нам гүм бүх зүйл зүгээр мэт санагдчихав. Гэвч шүн дунд орчимд намайг шээс үрэж сэрээжглээ. Босох гэж оролцсон ч би нэг л хүнд дотор ямар нэгэн тайван бос мэдрэмж төрөөд хэвцэн чигээрээ ингээд хэсэг зур ингээд гацаад өгсөн байна. Тэгэд би босхоос өмнө ойр орчмыг анзаарах гэж орлоо. Гэтэл үүдний зүгээс 10 алхмын зайд нэг бүсгүй зогсож байхыг олж харсан юм. Тэр бүсгүй гартаа ямар нэгэн зүйл барьчихсан хөдөлгөөнгүй таг зогсож байв. Би анхандаа тоглоом бамбрууш юм уу хүүгэлдэй юм уу гэж бодсон ч яг харахад тэр зүйл нэг л тодорхойгүй юу болох нь мэдэгдэхгүй байлаа. Бүсгүй гэрлийн бүдэг сүудэрт нуугдаж дотор нь доогуур нь урсаж буй манан мэд гэрэл дунд над руу ширтэж байв. Тэрний зарай тодорхойгүй нүд нь бараг л хар нүх мэд хонхоосон мэд байсан. Айдас намайг нөмрөөдөл. Би шууд л хүнжилтэд орж хамаг биеэ ороож авсан. Хөдөлж чадахгүй дотор пал хийгээд зүрх цохлоод амьсгалд авчиж эхлэв. Ерөөсөө айхтар давчсан байх нь шүү дээ. Тэгэл хүнжил дотроо чимээг өхөн амьсгалах гэж хичээл байтал гэрд нэг зүйл өөрчлөгдсөнийг мэдэрсэн. Хүнжлөө баг зэрэг сөхөөд болгоомжтойхон хартал. Нөгөө бүсгүй аль хэдийн над руу улам ойртчихсан бүр үнэхээр аимшигтай нүдний өмнө ирчихсэн байсан. Гүн хар нүд нь яг л миний нүд рүү орох гэж байгаа юм шиг. Тэр нүд нь одоо хүртэл миний дотроо эргэлдэж надад харагдсаар л байдаг. Яг л намайг харж байгаа мэт хөдөлгөөнгүй ширтээд л байсан. Айдас намайг нөмрөөд би ч хөдлөх чадалгүй хүнжилтөө улам шигдэн хамаг биедээ хүчээ шавхан амьсгаагаан дарж хөвтвэ. Доторх пал хийж хамаг биеэс минь хөлс чийхэрч байсан. Хэсэг хугацааны дараа генетик гэрийн хаалга тогшох чимээ гарч өвөө мөн гарч ирсэн. Тэр үед би сэмхэн хүнчлөө зөвхөж гүйлгэнэн харвал нөгөө бүсгүй буцаад үүдэн дэх байрандаа очисон байлаа. Өвөө мөн юу ч анзааралгүй тэр бүсгийн дундуул зүгээр л алхаж өнгөрсөн. Бүсгүй ямар ч хөдөлгөөн хийсэнгүй харин би айдас давтан өвөөгийнхэн араас гүйж тэр дороо шээс алдсан юм. Йоо. Айхтар байгаа шүү. Тэр нэг юу барьсан байсан бол та нэг бамбрууш төвөрцөн л гэдсэн. Тэгээ яг нүднийх нь ингээ хүнжлөөс ингээ зогоон цухуухаас ирсэн чинь ингээ харсан чинь ингээ яг нүднийх нь өмнө ингээ байж идэг. За тэгвэл энэ яг тэр нөгөө чөтгөр сүнс мүнстэй юм биш заяа. За. Зүгээр тохиолдсон нэг аимшигтай явдал, эмгэнэлтэй явдал гэх юм уу баг. Нэг тийм зүйл. За одоо хүн яг цагаад талахаараа их ам бүх амт юм аа гинэ. За Оросд нэг охин баавгаад бариулаад ам тавихаас өмнө ээж үгээ залгасан гинэ. Залгасан байдаг гинэ бүр бодит. За ээж үгээ залгангуйтай ээжээ намайг авраач. Би ингэж амар өвдөд байна. Энэ намайг идээд байх шиг байна. Йоо хүн би шаргас усчлаа гэж хэлсэн гинэ. Тэгэд хэсэг хугацааны дараа ингэж тэгж хэлээ уцаад алдсан байгаа. Тэнгүүдээ хэсэг хугацааны дараа дахиж залангуудаа за ээж одоо ер нь өвдөхөө байшлаа дөө би ингэж өнгөрчлөө
Таньда хайртай шүү гэд дахиад уцаад хэлсэн. Йоо. Тэгсэн чинь уцсныхын цаанаас ээж нь ингээ юу ч хийж чадлаггүй ингээд охиноо баавгаад идүүлж байгаа ингээд сонсоод байсан. дөвлөлтсөн. Тэгээд Яа. яг болсон явдал гинэ. Тэгээд юу имэйл дээр ингээ амтан судлаач дугаасаа ингээд ярдимэн л та. Баавган ингээд одоо амьд амьтад одоо барьж идэн штэ. За. Ингээ ерөөсөө голыг нь тасалдгүй. Амьдэр нь иддэг. Тийм амтан гинэ. Ээж аваасаа тэгэл тэр хоорондор ээж рүүгээ залгаж. Тэгээ баавгаад идүүлж явах явцтай ээжтэйгээ ингээд яриад ингээд танд хайртай шүү ээж ингээд би одоо ингээд идүүлэх хүчлээ гэд ярьсан. Ямар муухай юм бэ те. Йоо. Ямар мэдрэмж вэ. Зүрх бэлгончлаа. Хант. Ямар сонин балай юм шүү. Хант ямар балай юмсч ба. Нөгөө өвдгөөрөө яхаараа ээжигээ сандаг гэдэг шиг тэгэл те. Йоо ийгүү амтанд идүүлж явах төртөл ээж рүүгээ залгаад. За надад болохоор нэг юм амшиг юм байна. За энэ болохоор инээ төмрийнх сайрын хонхорт цусах бөгөөд жил болгон шахуу тэндээ буудаг аж төмөр эхнэр цалцаятайгаа гэр бүл болоод дараа 22 жилийг ардаа үджээ. 18 настайдаа дэр нэгтгсэн тэднийх өдий олон жил болоход тав хийсэн амьдралтай сайхан гэр бүл болсон. Тэднийх ам бүл тавуулаа, том охин хордлоо нь одоо 21 хүрсэн бөгөөд тус нутагтаа л байхгүй сайхан бүсгүйчэлээ нэг. Хоёр хүү чин баяр чин хүсэл нь ихэр агаад 17 настай залуучууд өнөө өглөө төмөр эртлэн босоод морьдоо барин худаг дээрээ ирэн услах зураа манай энэ хавууг нь чон нохоо гэд байхан байхгүй те. Гэд ойрноос харин шүн уйлалдаад амар заяа үзүүлэхгүй нь хаанаас ирсэн бол тоо. Одоо байвалч энэ зүүн ууланд л байгаах. Тэрнээс ш өөр газар байгаад авах газаргүй. Өнөөдөр тийшээ нэг явдаг хэрэгэ. 2 хүүгээ ч аваад явъя. Анд явхад эр хүний хиймэр сэргдэг гэдэг дээ. Гэл энхүү дотроо боцоор морьдоо усалж дуусаад гэрийн зүг алхууллаа. Тэрээр гэрт орон 2 хүүгээ дуудан босгоод гэрийн баруун талын хан дүлгөөтэй винто бууга аван их нэртэй хандан. Бид гурав зүүн уулаар нэг яваадах. Ойрноос шүн өрөө боохоо уйлаад 50 байлгахаа болох шинжтэй. Охин та хоёр минь ямаа малаа саачих нэз. Ямар холбоолаад сүйд болох юм биш. Бид хэд эренгээ адуу өхрөө харчих нь. Өнөөдөртөө гүүгээ өнжи. 2 хүүгээ анд дагуулж явж хиймрийн нэг сэргээгээд авъя. Гэл эхнэр нь ч дуртай наргагүй. Тэгээч хөвшөн муу 2 хүү минь ханхаагаад сайхан ирчүүд олж саяхан л өмүүлээд явж байснаа бодвол одоо ч бараг эхнэр авахаар болцгооч гээд тэдэнд идэж уух хоол ааруул идэ борц бэлдэж болов. Тэд ч мориндоо мордон золбоотой наргагүй дуу аялан зүүн уулын зүг хурдлан тавьцгаалаа. Тэр гурав явсаар бор өндрийг өгсөн гараад дуранд тавьцгаав. Тэр доор талын тэртээ мөөг шиг харагдах хідэн гэр дөнхийн. Төмөр нэг зүйлийг их л нухацтай наргагүй дурандах хийгээд гэрээс нь холгүйхэн бор гэр бариатай харагдана. Гайхсан төмөр өчигдөр л хонь хураахад байгаагүй шүн дөлөөр нүүж ирээд буужхтайг айл гэж бас байна гэл дотроо бодон суулаа. 2 хүүрүүгээ харвал ийш тийш дуран тавин өнөө бор гэрийг хараагүй шинжтэй байхан тэр. Төмөр дотроо элдвийг ботсоор мориндоо мордон 2 хүүгээ дагуулад бор өндрийг уруудан сүнтэй харихны чигт явлаа. Гинт чин баяр аава тэр химээ хуруугаараа жичлэн сүнтэй харихны өөд мацх чоныг заасанд төмөрч шалуухан гихчин бууга мөрнөөсөө аван бодтол тэртээ алсад явах чон лүп хийтэл унахна сонсогдно. Гурвал дахиулсаар очтол томоог ээжийн азарган чон бодуулжээ. Өнөө гуравч баясан ангийн хишгэ мориндоо ганцглаад гэрийн зүг буцлаа. Ангийн хишгэ мориндоо ганцглаад гэрийн зүг буцлаа. Гэрт цай дарвлан буцлана. Зол заяа цайны уранд цай хийн түг хидэл нүдэн сон. Гаднаас хорлоо охин орж ирээд ээжээ манай зүүн доорныг айл нүүжирч юун айл байдаг лээ тэр чин өдөр намайг хонь услахад ямар ч л айл байгаагүй штий. Тэгвэл саяхан нүүж ирсэн баха ээжээ. Гадна хонь мал битгийл морч алга. Тийм л юм бахта аливаа охин минь цайж болж гин. Цайгаа уучаад идэ аваад яв. Нүүдлийн улс ядраа биз. Очиж цай идэ амсуул хэмээн Монгол ясыг даган хэллээ. Хорлооч цайгаа уучаад ээжийнхээ бэлдсэн цай идэг байрсаар өнөөх айл руу алхлаа.
гадаа нь очвол нохоо байсангүй тул хорлоо шуутганд л яваад орлоо. Гэр дотор бүх юм нь ондоо хийгээд гэрийн эзэн бололтой нилээн хижээл насны хүн тамхи нэрэн сон. Хорлооч амар мэндийг мэдэн та бүхэн сайн явж байна уу? Хаанаас хаа хурж явна да? Ээж минь цай хоол хийсэн та зоог л хоолын аяны хүн ятраа айлгүй хэмээн их л ээлдэг байрын хэллээ. Өнөөх ирж нэг л дуугарч ядан гэлалаа хэмээн солхон дуугаар хэлв. Гаднаас хувцсан урагцсан байрын хүүхэн орж ирээд өнөөх тарааж хайсан юмыг нь ийш тийш авч шидлэн хорлоо руу нэг муухай харснаа эргээд гараад явчихв. Хорлооч ихэд айн сэжиглэн за би ингээд явъя да хэмээн хэлээд гэрээс гарсан. Гараад харвал гадаа хэдийн бүрий олж хорлоо ийш тийш харан өнөө хүүхнийг хайвал байсангүй. Нөгөө гэрт нь орсон орж ирсэн юм хтэй. Ерөөсөө байхгүй байсан. Тэр бошоохон харихаар шийдэж түргэн гих чинь гэрийн зүг алхлаа. Хорлоог инхүү алхаж байтал артхан талаас нь болон нөгөө дүүнэр нь ирж яваа харагцсан. За нэг юм төөх байна. Байхгүй айл руу яваад орсон юм. Ер нь бол нэг хорогдсон тийм одоо нөгөө нэг амьд ус амьдрахсад гэд киног үзчихсэн үү? Зохиолыг л гэж. Тийм үү. Яг тэрэн дээр гардаг шиг л надад санагдлаа л да. Нэг нөгөө согтуу хүн морьтойгоо явж байгаа л нэг айлд ороод ингэдэг байхгүй. Нэг айлд ороод морьтойгоо явж исэн чинь нэг гэрлөө ороод нэг айл ахаар нь амар бороо ороод тэгээ гэрлөө ороод за ийшээ ороод нэг хоног төөрүүлчихэд явъя гэд шүн болсон. Тэгээ гэрлүү нь орсон чинь хин ч байхгүй. Тэгээд ингээд гэрийнх нь ингээ гал асцсан ингээ дээр нь тоогоо могоотой ингээ халуун хоол буцалж байдаг байхгүй. Тэгээ хүн байна уу гэсэн чинь ерөөсөө хүн байхгүй. Тэгээд юу яснаа. За би тэгвэл энэ хоолноос чинь идэж болно өстэй гэд ганцаараа суугаад. Тэгээд нөгөө нэг амар ингээ буцалж исэн хоолноос нь аяглаа л ингээл идээл. Ингээл нөгөө согтуу хүн чинь ингээд инех ямар юм анзаарахгүй штэ. Тэгээд амар идчихсэн чинь нөгөө буцалж исэн хоол нь нөгөө ураг байжтэй. Ураг гэж тарсан тийм. Тэгэл нөгөөтгөөсөө айгаал нөгөө нэг идчихсэн хоол мал хамаг юмнуудаа ингээд шидэл гараал явсан чинь нөгөө морио унах гэсэн чинь морин хөлн тушсан. Тэгээ айгаад хөлн тушаал айгаал ингээл юу яасан чинь эргээл хасан чинь нөгөө гэр нь байхгүй болцсон. Тэгээ морин айгаад ингэ нөгөө морин хөлн тушсан. Тэгээд сандраад мориныхоо хөл рүү шээчээд шээгээл яг ингээд мориндоо суух гэсэн чинь морин шууд өөрийг нь хаяад ингээд чирээд яваад байдаг байхгүй тийм. Дахиад. Амтын юм мэдэрдэг гэдэг. Тийм байна тийм. Ер нь бол энэ тэнд гүйдэлтэй газар мазраар явах юм бодлоо тэгэл. Эвгүй юм байна л та. Ойлгосон. Тэгээ саяных юм шүү. Зэрэглээг тийм гэрлөө яваад орчод гараа авсан тий хорлоохон. Тийм л юм байна л та. За. Сая ингээд нүуний юу гэсэн чинь юу лээ? Юу лээ? Ураг гэсэн чинь нэг тийм санаанд орчлоо. Нэг дарханд манах байхад одоо ингээд микро гэд орон сууц байгаа шүү дээ. Микрогийн артлын орон сууц тийм төрөх имлэг гэдэг усахгүй юу? Гэтэ би бол тэгж тоглож үзээгүй. Одоо манай ах эгч нар гэх юм уу, манай байрны нэг надаас жоох ах эгч нар илс байдаг. Тэгээ тэр илсээр тэр уулан дээр очиод илсэн дээр тоглож ахаар ингээд хүүхдээ ураг морг гэдгсэн. Ингээд илсэнд болцсон. Тийм имлэгээ ойролцоо. Ягаад тэр чинь нөө төрөх газар учраас тэг ингээ хүүхдүүдийн юунууд хардаг гэсэн. Тэгэл яг тийшээ ингээд нэг бид хэд чинь ингээл гараал тоглох гэл тэгэхээр иймээ тэр хоошоо уул руу битээ яв тэр илсэн дээр битээ оч янз янзын юмнууд байдгийн гэсэн гэл тэгэл нэг зол буцаа янз янзын хүмүүс чинь ингээл илсэнд болоод орчдөг гэсэн. Тэгээ тийшээ битээ явж тоглоё гэдэг. Одоо энийг баг дарахныхаа мэдэндээ гэдэг хгүй амир. Хуучин цагтаас ингэдэг гэсэн гэдэг байгаа шүү дээ. Нөө гэрийнх нь гадаа ингээд цаас ярцг өгдөө шүү дээ. Том цаас ярцгтай ингээд нэнгүүт ингээд дотор нь баах ингээд чихэр бичэн тий ингээд гоё юмнууд ингээд хийгээд өргөцсөн. Ингээд айл ингээд зөөр хаалганыхын гадаа ингээд орхичдөг байсан. Бага амттангууд тий. Тэгэнгүүт нөгөө амттангуудын мэдээж хүүхэд мөнхөд харах юм бол шууд аваад дуртай ингээд аваад явна шүү дээ. Авч явал дээрээс нь ингээд авч явж яагаад хамгийн доор нь нэраа өгтийн цогцсон. Йоо харин тий яг дарханд тийм байдаг гэсэн. Яа аим. Тэгдэг байсан ингээд энэ хүмүүс амар ярьдаг гэсэн шүү дээ. Нэг хэсэг. Тэгж ярьдаг гэсэн шүү.
Надад нэг та бүхний мэдихт нөгөө нэг орондоо дуулж болдгоо гэх тийм домгийг яриа л та. За. Ийм юм байгаа. За эрт цагаас одоо ингээд монголчууд орондоо дуулахыг зээрлдэг байсан. Яагаад зээрлдэг вэ гэсэн чинь ингээд нэг гэр бүл байж гин л те. Тэгээ сайхан эхнэр нөхөр хүүхдүүдтэйгээ хамт ингээл цуг амьдэрдэг байсан. Эхнэр нь юу яадаг гин шүн болохоор л орондоо ингээл гиншээл уулаад идэх гэсэн нэ. Тэгсэн чинь нөхөр нэг өдөр уурлаад унтуулж амрахгүй болохоор нуурлаад одоо чи наад уулж малхаа болил та хайш юм бэ унтаж амармаар байна гээл. Тэгсэн гин. Тэгсэн чинь харин нөө эхнэр нь өгөнд нь ороод дуулахаа болж гин. Тэгэд нэг өдөр шүн унтах гал орондоо гэвтэл хажуулдаад байжсэн чинь харин дуулаад л гинэ. Тэгээ нөхөр нь уурлал. Үгүй чи дуулахаа болчихож яасан гэцүү ингээл хэлэхгүй юу. Чи би ерөөсөө дуулаагүй байна гэдэг. Хотлог чамаас өөртөө хин дуулах юм гэдэг чи би дуулаагүй гэдэг их нэг үжүүлээд байсан гин. Тэгээд тэр үедээ тэгээд өнгөрөөчөөд маргааш орон дахиад унтах гэсэн чинь дахиад дуулаад байна. Үгүй чи аль наашаардаа гэж ихнэрлэг өндөөгөө тарсан чи үнэхээр дуулаагүй ихнэрл унтж байна. Тэгээ юу вэ гэд ингээд гадуур ингээд нэг юм гүүгээд дуулаад яваад байна гэдэг. Чи юу вэ гэл хөөе ханаа сэрээр энэ гадаг хүн дуулаад байна гэдэг чинь. Тэгээд юусоо дуулахгүй нөөдөх чи ингээд гүүгээл нүг гэрийн тойц дуулж гүүгээл байгаа шүү дээ. Гэл дуулаад байхгүй. Тэгээд ихнэр нь гайхаал энэ юу вэ яагаад дуулаад байгаа юм би энэ гадуур гүйдэл мүдэлтэй болцсон юм уу гэж нэглэн бодож байгаа л яасан бэ гэл тэгсэн чинь нөөдөх чи ярьж нэг гадуур гүүгээдсэн юм. За. Дагаа дуулаач би ганцаараа дуулахаар өөдөд намайг хөгжөөгөөч. Дуулаач гэл. Тэр нөгөө эмэгтэй бас яг тэр үед нөгөө тэрийг харах цаах гэж дуулсан юм. Тэгээд дуулаад маргааш нь болоод одоо эн чи яадаг үлээ мэлээ гэж бодож байгаад тэр үедээ бас дахиад шүн болоод ундах төгсөн чинь ингээд дээшээ тон руу гараад ихнэр нөхөр хоёр ингээд шилтэд байжсэн гинэ ундахгаад. Тэгсэн чинь тоон дээр нөгөөдөг чинь цавцсан биетээр ерөөсө цавцсан тэгснэ үүсмэсэн ингээл тас хар сэгсэцэн. Тийм тонноос нь зүгтсэн. Дуулахгүй мүү? Яа нөө. Дуулаач. Би ерөөсө өөдөд энэ намайг дуулж хөгжөөгөөч гэл. Тэгээд исэн гэж байгаа. Тэгэл ихнэр нөхөр тэгээд ингээл пил хийгээл үгүй би ерөөсө дуулахгүй. Тэгэл тэн дээр бас хамгийн буудган дээр лам бууж юм уу юу гэдгийг бүгдийг дуулж авчруулж хийж байгаа. Тэндээсээ нүүгээд өөр газар суурсаад тэгээд амьдарч байгаа гэдэг. Тэгээд тэр цагаас хойш орондоо дуулахыг цээрэлдэг болсон байна. Орондоо дуулвал тэр ирэх юм ба штэ. Тийм. Хамт дуулах гэдэг ирэх юм ба штэ. Ерөөсөө тэрийг хөгжөөж болохгүй байх нь шүү дээ ерөөсөө. Уриалвал те эхлэлийг нь тавиад өгчих юм бол энэ ямар гоё дуулдیں۔ Цог дуулъя. Гэл ер нь бол өрөөдөрдөг байх нь шүү дээ. За ингээд энэ хүрээд манай бидэнд тохиолдсон аимшигт явдлын нэгэн